Нийслэлийн цаг даргын А147 нотой захирамж Жаргалтай Улаанбаатар хөтөлбөрийн хүрээнд нийслэлийн төрийн төсөмжийн төв спортын олон тал дарах хэмжээнүүдийг тогтмол зохион байгуулсаар байна. Үүний нэг илрэл болсон хөлбөмбөгийн тэмцээнийг 2017 оны 5 дугаар сарын 21-ний өдөр амжилттай зохион байгууллаа. За манай нийслэлийн хаврын дөрөв төрлийн спортын тэмцээн уралдаанд одоо хөлбөмбөгийн сезоны үйлдэл эхэлж одоо анхныхаа нийслэлийн дөрөв төрлийн анхны тэмцээнийг одоо 5 сарын сүүлдээ зохион байгуулж байна. Одоо манай баг тамирчид одоо энэ тэмцээнд айгүй идэвхтэй сайн оролцож одоо нодлон 5 баг оржос энэ жил 7 баг оролцож алт мөнгөн медальтай тусгай байрын шагналтай тэргүүн байрын цомоо одоо бүр Аргентины хөлбөмбөгийн ордон Аргентины улсаас бүр захиалж хийлгэсэн. Ийм гоё сайшаалтай юм болж байна. Тэмцээнд нийт 7 баг тамирчид оролцсноос тус төвийн 3 дугаар ээлжийн баг тамирчид 1-р байранд 1-р ээлжийн баг тамирчид 2-р байранд шалгарсан амжилтаагаар тус тэмцээнийг амжилттай зохион байгуулж өндөрлөө. Нийслэлийн дөрвөн тусламжийн төв өнөөдөр хөлбөмбөгийн аварга шалгуурах тэмцээнийг зохион байгуулж байна. Нийт ажилчдын бие биелэрийг хөгжүүлэх, чөлөө цагаа зөв боловсруулах өнгөрөх энэ одоо тэмцээн оролцооны жил болгон манай байгууллага зохион байгуулдаг байгаа. Одоо энэ жил бол одоо багууд маань улам одоо их өрсөлдөөнтэй ширүүн маш сайхан болж өнгөрч байна. Энэ тэмцээн оролцоонд нийт 7 баг оролцож байгаа. Нийт 70 хүнтэйгээр одоо тэмцээн оролцоо зохион байгуулагдаж байна.